Энэ өдрийн мэндийг үргэж үндсэн хуулийн өдрийн мэндийг үргэе. За Монгол улсын үндсэн хуулийн өдөр тохиож байгаа учраас бид нар бас үндсэн хуулийнхаа талаар бас танин мэдэх, тэрийгэ зөв хэрэглэх тууштай мөрдөх талаар бас анхаарч ажиллаж явах хэвээр. Мэдэх түн сахих түн гэж дууссан байдаг. Энэ өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаатаа 31 жилийн хугацаанд бол бид нар бас мэдэх тал дээр бол дутуу одоо бас ажилласан юм би. Зөв хэрэглэх тал дээр асуудал гараад байдаг. Тууштай мөрдөх тал дээр шүүмжлэлтэй асуудлууд үүсдэг. Нэг бол үндсэн хуулиа үгүйсгдэг. Нэг бол одоо үндсэн хуулийнхаа амиг огт одоо засаж сайжруулах талаар бас байхсгүй гэдэг ийм асуудлууд яригдж ирсэн. Ер нь бол яг нэг зүйлээс болгоомжлох хэрэгтэй. Үндсэн хууль руу хамаг одоо алдаа тутаглаж чигэж үндсэн хуулийг бол үгүйсгэж, үндсэн хуулийн үгүйсгэл гэдэг бол хамгийн аюултай нь төр улсын тусгаарлагтнал одоо энэ оршин тогтнол хууль ёсны байдлыг үүсгэх аюул занал үүсдэг. Тэгэхээр энэ дээр бид бас анхаарч явах хэрэгтэй. Одоо энэ үндсэн хуулийг үгүйсгэж байгаа улсуудын хамгийн гол ярьдаг юм бол энэ төр болохгүй байх. Төрд байгаа хүмүүс бол болохгүй байх гэж ярихтаа үндсэн хуультай холбож яриад байт юм аа. Тэгэхээр бас энэ дээр бол энэ нийтийн албанд бол нийтийн болон хувийн ашиглалыг зохицуулах ашиглах зөвчлөлийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль гэж байгаа. Энэ хуулийг 10 жилийн өмнө Тэмүүжин гишүүн бид нэр одоо санаачилж ирсэн. Би их хурлын төрийн байгуултын байнгын хорооны дарга байхдаа нэлээд асуудал болж зарим хүмүүсийн эсэргүүцлийг даван туулж энэ хуулийг батлуулж ирсэн. Энэ хууланд бол хоёр чухал юм байдаг. Нэг нь төрийн алба гэдэг үгийг нийтийн алба болгож анхудаа хууланд нь хэрэгэлсэн байдаг өргөн утгаараа. Ер нь бол төрийн алба гэдэг үг бол Германд одоо гэдгийн юм ингээ үзэх юм бол ийм нэр томьёо бол байхгүй. Орсын албаны ус зөвлөлт улсын үеэс эхлээд бид нэр төрийн алба буюу төрд өөрт нь ашиг сонирхол байдаг мэтээр ярьж ирсэн. Төрийн ашиг сонирхол чи юу яриад байгаа төрийн ашиг сонирхлыг анхаарах хэрэгтэй гэж. А орчин цагт бол нийтийн ашиг сонирхол гэж байдаг. Төрд өөрт нь ашиг сонирхол гэж бол байхгүй. Төрийн ашиг сонирхол гэж бидний ойлгоод буруу бичээ зөв ойлгоод байдаг юмыг бид нийтийн ашиг сонирхол гэж зөв ойлгох хэрэгтэй. Төрд өөрт нь алба байхгүй. Нийтэд үйлчилдэг алба байна. Харин нийтийн алба дотор нь засгийн газрын тэр одоо хариуцсан ажилтг алба, дипломат уу тусгай алба, орон нутгийн алба гэж ингэж хуваагдаж явдаг. Тэгэхээр төрийн ялцрал үндсэн хуулийн одоо мөрдөхгүй байх хамгийн гол юм бол ашиг сонирхлын зөрчилд идэгдэх явдал байдаг. Би өнөөдөр энэ их хурлын гишүүн ажиллаа гишүүний оруулж ирж байгаа энэ зүйлийг бол зөв зөвтэй гэж үзэж байгаа. Ер нь төрийн эрэг боолт өөртөө тавигдах шаардлагууд бол чангарч байгаа. Энд сууж байгаа скватер гишүүн ч гэсэн одоо энд өөрө хамгийн сайн ажил хийж байгааг үл орчин цагт бид юу гэхээр энэ скватер гэдэг нөхрийг гэдэг юм уу? Энд байгаа их хурлын гишүүд бид өөрсдөө хязгаарлахаас эхэлж байгаа. Бусдад шаардлага тавихын тулд төрд байгаа их хэрэгчд өөртөө тавих шаардлага өндөржүүлэх ёстой. Энэ цаг үед бол манай энэ их хурлын үед бол энэ ажил бол маш сайн хийгдэж байгаа гэж үзэж байгаа. Их хурлын гишүүн ачаагийн энэ оруулж ирж байгаа зүйл бол зөв. Харин нэг асуулт байна. Төрийн өндөр албан тушаалт түүний хамаарал бүхий этгээд гिचгэр ачаа гишүүнээ эн чинь бас явцсан үрэнд ороо авчиж байгаа. Төрийн өндөр албан тушаалтны дээд чихийн тамгын дарга марга авчиж хад нөө улс төрт нөлөө бүхий этгээд гэдэг чинь бүр өргөн утгаар том ялцсан байдаг байхгүй. Явж явж манай энэ ялцрал чинь улс төрт нөлөө бүхий этгээдтэй холбоотой. Мөнгө угааж гээ, олон улсын хэмжээнд ч гэсэн энийг ярьдаг. Тэгэхээр та улс төрт нөлөө бүхий этгээд гэдэг энэ өргөн утгаар нь авч үзэх тал дээр анхаарч үзсэн үгүй юу? Энэ дээр бол танилцуулга дээр төрийн өндөр албан тушаалтны хамаарал бүхий этгээд гэж явчиж. Тэгээ энэ манай улсын их хурлын одоо гол юм бол энэ ёс зүйн асуудал гэж яриад байгаа шүү дээ. Бид ёс зүйн өндөрлөг дээрээ байж ийж хүлэн зөвшөөрөгдөн. Тэгэхээр энэ ашиг сонирхлын зөрчлийн хуулийг цаашид засгийн газар ч гэсэн сайжруулахыг саналаа одоо оруулж ирэх гэж байгаа. Хамтдаа заа шинэ мэнд ачааг шуурлуулъя. За скватер гишүүний асуултанд хариулъя. Энэ скватер гишүүний хэлсэр саналыг болвол хүлээж авлаа. Тэр бол яг төрийн өндөр албан тушаалтан улс төрийн хамаарал бүхий этгээдүүд гэдэг хилцүүлгийн явцад бас хилцээ явах боломжтой гэж үзэж байна. Монгол улсын засгийн газраас бас энэ хуультай адилхан ийм зохицуулалт асуудлыг өргөн барьж оруулж ирж байгаа. Тэгвэл энэ хамтдаа хилцээ явуулна гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэ энэ жамын урлагийн скватер гишүүний хэлсэн тэр үндсэн хууль мэдхтэн сахигтэн гэж дуусж байгаа. Тэгээ мэдх гэдэг бол үндсэн хуулийн мэдж зүгээр бичиг үсэг тайлагдсан төдийгөр унших төдий асуудал биш.
үндсэн хуулийн үзэл баримтлал үзэл санаа философийг мэдж ойлгож хэрэгжүүлж хуулийн тусгаж нэг мөр хэрэгжүүлэх асуудал бол өнгөрсөн 30 жил хангалтгүй байна хийгдсэн байна гэж үндсэн хууль судлаач үндсэн хуулийн шинжилгээ ухааны тайлбар номд өвчсөн байлээ. Тийм учраас хууль тогтоогчдын хувьд бол бас энийг бас анхаарах ёстой юм зайлшгүй шаардлага гэж бас үзэхэн зүйтэй баг. За ингээд за жамын орлогын зохиотр шүү. Тэгэхээр бид бол ашиг сонирхлын зөрчлийн үйл ингээд засгийн газрын ч одоо чангатах нь Монгол Улсын ерөнхий сайд энэ асуудал дээр байр сууриа хэлж байгаа. Ер нь ёс зүйн өндөрлөгөө ирэх хэрэгч хүчээ авч явна. Тэгжээ цаашаа бидний гүлийн зөвшөөрч итгэж засаглана гэж байгаа. Тийм учраас өөрийнхөө одоо ирэх хэрэгж байгаа улс төрийн хүчиндээ ч гэсэн хатуу шаардлага тавьж байгаа. Тэгээд ажиллах гишүүний энэ оруулаад ирсний сая ажиллах гишүүн хамтдаа явах боломжтой гэж байна. Ингээ бүтээлчээр ажилцгаая. А тэгвэл энэ ашиг сонирхлын зөрчлийн хуулийн дээр бүгдийг овоолч хийгээд юм явахгүй. Намын тухай хууль одоо энэ хаврын чуулганд яаралтай оруулж ирэх хэрэгтэй нэг хурлын дараа. Сонгуулийн хууль байна. Манай төрд болж үтэхгүй байгаа улсууд чинь сонгуульдаар намаар дамжиж ийн гэж яриад байна шүү дээ хүмүүс. Энэ шүүлтүүр ажиллахгүй. 50 дахь шаардлага нь энэ нам сонгуулийн системээр дамжиж байгаа байхгүй. Тэрнээс биш үндсэн хууль нь муудаал юм уу? Төр нь одоо ингээл өөрөө болохгүй болчиход байгаа гэж ярих нь буруу байхгүй. Хаан юм шахаж нийлүүлээд энэ сувг нь нам сонгуулийн тогтолцоо шүү. Энийг За энэ хууль таа шууд холбогдохгүй асуудал байна. Ачаа гүш барьлах байх. За төгөмдийн дорч энэ гүшүү. Хууль санаачлагчаас. Улан байнгаар санал. За баярлалаа. За би энэ зарчмыг нь бол дэмжиж чинь.